Байнгын хорооны дарга ирэх мөч шүү дээ. Монгол Улсын Засгийн газраас 2023 оны 10 дугаар сарын 31-ний өдөр Монгол Улсын Их Хурлын өргөн мэдүүлсэн нийслэл Улаанбаатар хотын төвжирлийг бууруулах, гэр хооллыг орон сууцлуулах тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг Улсын Их Хурл 2023 оны 11-р сарын 3-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэлэлцэж, төслүүдийг анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр холбогдох байнгын хороонд шилжүүлсэн билээ. Байгаль орчин өнцөд аж ахуйн байнгаараа 2023 оны 11-р сарын 15-ны өдрийн хуралдаанаараа дээрх хуулийн анхны хэлэлцүүлгийг явуулж, Монгол Улсын Их Хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлийн 39-ийн 10 цаасны дагуу хуулийн төслүүдийг зүйл бүрээр хэлэлцлээ. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлэлцэх үед Монгол Улсын Их Хурлын гишүүн Цэд Хуван газрын асуудлыг хуулийн төсөлд дагалдуулан оруулж ирж байгаа нь хэр зохимжтой эсэх. Монгол Улсын Их Хурлаас өгсөн чиглэлийн дагуу засгийн газраас өргөн мэдүүлэх газрын багцуултай болон хилцүүлгийн шатанд байгаа газрын хуулийн төслүүдтэй нэгтгэн хилцүүлэх хэсэг Улсын Их Хурлын гишүүн Ин Ганибал уг хуулийн төсөл нь Монгол Улсын 2024 оны төсвийн тухай хуультай хамт батлсан газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлттэй нийцэх хэсэг хуулийн төслийг 2012 сарын 31-ний өмнө батлсанаар нийслэлд тулгамж байгаа асуудлыг шийдвэрлэх боломжтой эсэх талаар асуулт асууж хариулт авлаа. Түүнчлэн Улсын Их Хурлын гишүүнгээд амд ням төсөл зөвхөн Улаанбаатар хотод үүсэж байгаа асуудлыг шийдэх бус хилийн засгийн маргаантай бусад аймаг орон нутгийн асуудлыг давхар шийдэх боломжийг тусгасан эсэх нийслэл дүүргийн төлөвлөлтгүй газар олголтыг хийсэн албан тушаалтнуудад хариуцлага тооцож хууль хяналтын байгууллагад шалгуулж байгаа эсэх Улсын Их Хурлын гишүүнгээ гамбалт сэрвэтүүд тогтоож газар чөлөөлөхөд нийслэлээс үнгүй авсан болон өндөр үнээр авсан газрын нөхөн төлбөрийн хэмжээг яаж тогтоох талаар нийслэлийн эдлэлбэр газрыг нэмэгдүүлэх нь холбогдох бусад хуультай зөрчилдөх эсэх маргаан таслах зөвлөл байгуулах нь шаардлагатай эсэх Улсын Их Хурлын гишүүнтэй инх төвшин гэр хооллын дахин төлөвлөлт томоохон бүтээн байгуулалтыг шуурхай ихцүүлэх цаашид бүх шатны засаг даргын эрх хэмжээг нэмэгдүүлэх тусгай хамгаалалттай газар нутгийн тухай хуулийн төслийг яаралтай Улсын Их Хурлд өргөн мэдүүлэх тусгай хамгаалалттай газар нутагт баригдсан барилга байгууламжийг тусгай хамгаалалтаас гаргах талаар асуулт сууж санал хэллээ. Мөн Улсын Их Хурлын гишүүнжээ Бачрал хуулийн төслийг дэмжиж байгааг илэрхийлээд зөвхөн Улаанбаатар хотод тулгамж байгаа асуудлыг шийдэх бус Улаанбаатарыг тойрсон бусад аймаг сумдын асуудлыг ч нэгэн адил авч үзэх нь чухал байгааг дурдаад газар зохион байгуулалтын ерөнхий төлөвлөгөөг хотын ерөнхий төлөвлөгөөндөө тодтол хийх замаар шийдвэрлэх Улсын Их Хурлын гишүүн Оо Цогтгэрл Улаанбаатар хотын ерөнхий төлөвлөгөөндөө суурж газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах газар чөлөөлөх асуудал нь Монгол Улсын үндсэн хуультай зөрчилдөг хэсэг талаар асуулт асууж хариулт авсан болно. Байнгын хорооны эрх мөшөдөө нийслэл Улаанбаатар хотын төвчлөлийг бууруулах гэр хооллыг орон сууцлуулах тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн газрын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсний анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх байгаль орчин хүсэлт аж ахуйн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлсэн шийдвэрлэхийг хүсье.